За өнөөдөр энэ хуулийг засгийн газраас оруулж ирж байна. Тэгээ та бүхэн дэмжинэ гэдэгт итгэлтэй байна. Гэтэ бид нар өнгөрсөн хугацааны асуудлыг бүхэлд нь авч үзэж сая оюун дээр гишүүн бас хэлж байгаатай холбогдуулаад ер нь хүний эрхийг яах вэ гэдгийг нэлээ өргөн агуулгаар нь хараасаа гэж бас хууль зүйн байнгын орооны гишүүдээс хүсмээр байна. За мэдээж гин буруугийн асуудлыг шүүх шийднэ. Тэрнтэй хинч маргахгүй. Гэхдээ ер нь нүүбийн одоо хүний эрхийн комиссийн түгээмэл тунхаглалын үзэл санаа бол хинч бай түүнтэй хэрцгий аргаар эрүүдний шүүгт зарчмаар хандаж болохгүй. Гэтэл ийм асуудал бол одоо гарцсан гэдэг ийм нөхцөл байдал үүсцэн. Тэгэхээр манай хүний эрхийн ч гэсэн нэг хүний оронтой ярьдаг ч юм уу эсвэл нэг тийм төсөв багдаад байгаа байдлаар ярьдаг ч юм уу. Зөвхөн ийм асуудлаас гэж бид нар ийм явцуу харж болохгүй. Үйл ажиллагаа бүхэлд нь шинжлэх талаар ямар хэрэг зөрчлөөд үүссэн, ямар одоо эрх зүйн асуудал байгаад байгаа юм. Ямар тогтолцооны гажуудал байгаад байгаа юм. Энэ бүх зүйлээ одоо энэ ярьж явах зүйл дээрээ манай ажлын хэсэгч бай, хууль зүйн байнгын орооны гишүүч бай бүхэлд нь жоохон цогцоор харах хэрэгтэй. Дахиж мэдээллийн аюулгүй байдлаас эхлээд эрүүдний шүүх ямар нэгэн байдлаар заавал шүүхийн процесс биш юмаа гэхэд адаглаад цагдаа дээр ч гэсэн аливаа асуудалд хин нэгэнтэй хэрцгий нэр төрийг нь гутааж, доромжилж, дарамтлж, далаалгаж ингэж харьцаж болохгүй гэдэг ерөнхийн зарчим руу л явах юм одоо томоохон өөрчлөлтийн ийм одоо суур философоор энэ үзэлд хандах нь бол зүйтэй гэж бодож байна. Тэгэхгүй зөвхөн нэг кейсээр ч юм уу эсвэл зөвхөн нэг оронтой батлах ч юм уу ийм бас явцсан утгаар бити хараасаа гэж хүсэж байна. Тэгээд амжилтсаа тэгээд цаашдаа эрүүдний шүүлтгүү одоо харьцсан ийм одоо хүний эрхтэй улс болж төлөвшөд төхөн болох болтугай гэж чин сэтгэлээсээ хүсэж байна. За баярлалаа. Болд гүшүүн.